За, сайн байцгаана уу? Одоо Амур бид хоёр та бүхэнд cranberry-тэй юу хийж байгаа лээ? Нэнэ хий. Нэнэ хийнэ. За, cranberry-тэй cookie хийж үзүүлэх гэж байна. За, эхлээд энэ савандаа та бүхэн маань 50 г масл хийнэ. Хийгээрэй, минийхөө. Нөө тий. Ингээд ингээд. За, ингээд маслаа хийснийхаа дараа сахар хийнэ. Сахар. Тий, сахар, бор сахар шүү заа юу. Бор сахар. Аха. Хий. Тийм, чи хий. Би чинь задлаад өгье. Упс. За, бор сахараасаа чи энийгээ тавьчих заа юу. Мм. Чи халбагаар хоёр халбагыг хийгээрэй. За. Хий. Хий. Нэг. За, дахиад. За, дөрвийг хийчих. Миний хүү арай бага халбагатай байна. За. дахиад чи том халбагт хийчих. Гүйцэд халбагт. Хийгээрэй. За, дахиад сүүлийнх. За, сүүлийнх нь ээж нь туслая. Вау! Да хада өндөг хий. Оо, яг үнэн, миний хүү мэдчихэж штэ. За, одоо өндөг хийнэ. Миний хүү хагалаад хийчих. Яадаг лээ? Ингээд энэ дээр цогч хагалдаг штэ. Хагарсан. За, ямар ч байсан. Яа, хийчлээ. За, өндгөө хийцээ. За, одоо яах вэ? Одоо хий. Энэ хий. Оо, тий. За, тэрнээс өмнө эхлээд одоо өндгөө хийцэн. Тэгээд нэг өндөг хийцэн. Одоо энэ baking powder-аас жоохон хийнэ. За, миний жоохон хийгээд. Би хийшээ одоо ками. Cranberry болоогүй. Одоо энийг хутгана ээж хүү. За, хутгаарай. За, яаж нэг ингэ барьж. За, ингээд сайн хутгана тий. Мундаа ингээд сахарын нөгөө маслын өндгийг нь хооронд нь ингээд сайн хутгаж байгаа юм. Я бача. Болсон уу? Ээж хүү ядраад байна. Ята. Ядарч байна гинэ. Одоо Үгүй, одоо хоёлаа гурилаа хийнэ ээж хүү заа юу. За, чи ингээ гурилаас жоохон жоохноор хийнэ шүү заа юу. Ингээд ээж нь ингээ хутгана. Оо, яг үнэн. Аа, мундаг ээж хүү. Хийгээд байгаарай. Хий хий. Тийм, гурил ийм их хийж байгаа тий. Нэг аяга гурил бид хоёр хийх гэж байгаа байхгүй юу? За, ингээд ер нь болох гээд шүү. Бас яг нэг аяга биш юм байна. Нэг ийм их үлдчихэж шүү. Ками. За, байж байгаарай ээж хүү. Кранберригээ хийн. Тэгэхдээ хоёлаа эхлээд энийгээ сайн ингээд хутгаад, өөрөөр хэлбэл гурилаа зуурж байгаа гэсэн үг байхгүй юу? За, одоо хоёлаа сая гараа угаачихсан тий? Тий. Тийм, мундаг. Одоо хоёлаа цэвэрхэн тий. Чиний гар цэвэрхэн үү? Чихээ. За. Бабаа чихээ башаа. Аа, бороороо цэвэрхэн үү? За, одоо тийш энийг ингээ унагаадах энэ хараа. Энэ дотор нь байгааг ингэж унагаж байгаад одоо ээж нь гараараа энийгээ гоё зуурчих. За яа. Тий. Ингээд гоё. Тэгээд тэрний дараа хоёлаа юу хийх лээ? Ками. Cranberry. Миний хүү cranberry гэж хэлж чадахгүй байгаа учраас kami гэж байгаа юм тий. Ками. Cranberry-тэй юу хийж байгаа лээ хоёлаа? Нэнэ хий бэ. Cranberry-тэй нэнэ гэдэг нь миний хүүгийнхаар амттай юмыг нэнэ гэж байгаа байхгүй тий. Гэж хэлдэг тий. Мам. А, яаж юм тий. За. Хоёлаа ингээ гоё бичлэг хүмүүст ингээд үзүүлнэ тий. Хүмүүс хоёлааг дуурайгаад энэ гоё амттай юмыг хүүхдүүдтэй хамт хийх байх тий. Тийм үү? Тийм ээ. Тийм ээ. Та нар хийгээрэй гэж хэлчих. Та нар хийрээ. <laughs> За, ингээд одоо гурил маань ерөнхийдөө ийм болж байгаа. Ийм болно. Иймэрхүү нэг аймар хатуу бол биш. Зөөлөвтөр те. Зөөлөн байна уу? Өөрөө. Нэ зөөлөн. За ингээ сайхан. Ба за одоо юу хийх вэ? Кабе. Cranberry. За минийхээ аваад хийгээрэй. Оо, ийшээ хийлгээ уутраа. За хийгэр атгаад аваад хийчих. Оо за дахиад. За ер нь бол cranberry хэрвээ том байвал дундуур нь жоохон жижиглээд хийж болно. А ерөнхийдөө жижигхэн байвал яг хуу заавал хэрчээд шаардлагагүй. За одоо нэгийг л хийчих гэж үү. За ингээ энэ дээрээсээ бас цагаан шоколад ч юм уу бас жижиглээд хийж болно. Шоколад хий. Ноо шоколад одоо хийхгүй. Яагаад гэвэл Амака шоколад идэж болохгүй те. Амака шоколад идэхээр яадаг билээ? Хүзүү. Аа, хүзүүн загатнаад байгаа. Биеийн загатнаад идэг те. Яагаад гэвэл миний хүү харшилтай байхгүй юу? Чихэр те. Чихэр идэж болдоггүй те миний хүү. Үгүй. Чихэр гоё юм муухай юу? Муухай. Муухай. За ингээд сайхан cranberry-тэйгээ хамт. Хаана? Нөгөө cranberry тэр биш үү? Хаана байна гэдгийг хаана гэж асуудаг тий. За энэ араа одоо хоёулаа яах вэ энийг хэрчинэ тий. Тий. Жижигхэн болгоно тий. Тий, тий, тий. За одоохон миний хүү. Аа за ээж нь хутгаа өөрөө гаргая. Тий би. Үгүй хутгаа айж юм чи том хүмүүс хутгаа өөрсдөө авдаг тий. За ингээд гамбан дээр хэдүүлээ. За ээж нь хутгаа гаргаах юм миний хүү ингээд зогсжээ. Ваа энэ тий. Аази. Удаг. Хутга айжи юу? Аази. Айжи тий. Аази. Жоох хүүхэд оролдож боогүй. Тэ? Болдог юм уу жоох хүүхэд хутгатай оролдож? Үгүй. Болохгүй тий. Үгүй. За ингээд сайхан нөгөө жижиглээд энийг ингэ шүү. Одоо гоё ингээд тийм тэрэндээ бас хийн. Хоёлаа тэрийгээ хүртэл үзүүлнэ. За юу. За. Хоёлаа тэрийгээ хүртэл дуустал нь хоёлаа бичлэгээ хийх ёстой шүү дээ, тий? Тий. Тийм. Эд ба. Аа тийм. За одоо ингээд гоё ингээд нарийнчна гэсэн үг тий. Яг би. Аа миний хүү за тэгч. Оп. За нарийнлаарай. Аа ингээд нарийнлна. Өө cranberry нь унаад байна уу? За тэгээд ингэж нарийнлаад одоо нөгөө хэр хэмжээтэй крам нөгөө cookie хийх гэж байна гэдгээсээ шалтгаалуулаад Cookie. Cookie те ингээд нарийнлж. За ингэснийхаа дараа болохоор за ээж одоо хайч биш ээ хэрчинэ те. Чи. Тэг ингээд жижигхэн хэрчиж байгаад энийгээ ингэж бөөрөн хийлж байгаад гоё ингээд дараад Би. Аа за ээж хүү тэгэрээ одоо. За ээж нь одоо хүүдээ өгнөө. Миний хүү бас тэгнэ. За маа бөөрөн хийлээрэй. Ингээд бөөрөн хийлээрэй. Аа ингээд миний хүү ингэж бөөрөн хийлж чад одоо дээрээс нь ингээд дарчих. Ваа мөдөг. Аа хамуур ингэж хийлээ штэ. Ийм cookie болох нь. За Cookie. Cookie. Аа миний хүү cookie хэлээ сурчлаа штэ. За одоо ингээд бүгдийг сайхан ингээд бөөрөн хийлээ. Би. За чи дараарай. За тэгэхээр ээж нь одоо үгүй за. Тэгэхээр миний хүү дараарай за. За. За ингэж байгаа. Чи дар. За чи дар. Мм. Аа энэ хараа жоохон далийчлаа тий. За чи наадах нэг гоё болох доо. За ингээд бүүрэн хийлээд хөөрхөн. Миний хүү энийг жоохон муухай ичлээ. За одоо хоёлаа ингээд бөөрөн хийснийхаа дараа яадаг билээ миний хүү? Хаашаа хийдэг билээ? Оо тий. Шарга шүүгэндээ хийдэг ээ. За ингээд хаад хүүдэг. Би хаад бүгүү. Тий, халааж болохгүй те тэр чинь бас том хүн хүрдэг учраас те. Тийм. За одоо ингээд хараа бид хоёрын нөгөө нэг юм маань. Би дараа. За одоо шинийг ээж нь хүүгээрээ даруулна. За одоо энд зөндөө штэ хараа. За ингээд хэд болсон бэ? Тоолоорой чи. Хэд вэ? 8 байна уу? 8 байна уу? Чи. 7 штэ чихээ. Байж. Наа тий байгаа. Одоо хоёлаа энийгээ гоё ингээд дахиад нарийнлж байгаад тэгээд хоёлаа яах вүлээ? Шарх шүүгэндээ хийнэ тий. За, одоо би чамаар даруулна шүү, за. За. Чи гоё дараарай. Чи за. Чи за. За, дараарай. Вау. Би. Аа, яг үнэн, энэ арай. Го го. За, чи гого болгочих, наадах жоохон царай муутай байна тий. За, тэгээд кранберийн оронд эсвэл усан үзэм бас биш, усан үзэм гэнэ. Зүгээр үзэм хийж болно. Гэхдээ үзэм жоохон түлэгдэх гээд идэх юм аа. Яг сайн нөгөө цагаа харж байгаад авчихгүй болохоор айгүй түлэнхий болоод түлэнхий амт оруулах гээд идэх юм билээ шүү. Тэгэхээр цагаа маш болгоомжтой харж байгаад хийвэл зүгээр байдаг. За, тэгээд одоо ингэж хуйлж байгаад юу ааш шүү. За. Хоёулаа жоохон энэ дээрээ цаг алдаад байна тий. Би даръя. За, ээж нь хүүгээр одоо шинийг даруулъя. Энд дахиад байна заа юу. Тий. Тий, дахиад байгааз. Аа, за тэгээ одоохоо энэ хараа хоёулаа энийг ингээд жоохон царай муутай хийгээд байвал хоёулаа царай муутай л кукитэй болно доо. Тий. Тий. Куки. Куки хийж гинөө. Куки. Аа, миний хүү нээрээ ийм юм өмсмөр байсан те. Дараа нь ч байгаагүй те. Ээж нь хүүдэд таарахыг авч өгч байхад хоёулаа дараа нь дахиад куки хийнэ те. За, дараарай. Ва, мака даашаа. Даашаа те. Мундаг. За, одоо хэд вэ? Тоолоорой амараа. На шоу. Нэг, хоёр гэж тоолооч амараа. Нэг. Нэг. Дөрөв. Нэг. Тий. Ээж хүү ингэдэ нэг. Нэг. Хоёр. Хоёр. Гурав. Гурав. Дөрөв. Дөрөв. Тав. Тав. Зургаа. Зургаа. Долоо. Долоо. Найм. Найм. Ёс. Ёс. 10. 10. 11. 11. За, хэлдэ. Чаднаа. 11. Аа, зөв. 12. 12. 13. 13. Зөв. 14. 14. Дараагийнх нь 15. 15 гэдэг. Давч өгдөг. Аа, тий, жаавш тэр тэгж тоолдог те. 15. Давч кат баба. За, одоо бид хоёрын энэ болохоор яг 15 ингээд 16 болж байна. Ее! Бошоо. За, ийм болсон шүү хараа. Хөөе. Үгүй, одоо хоёулаа ингэж штэ. Энэ хутахгүй, одоо хоёулаа энэ дээрээ тавина. За, одоо бид хоёр яах чаа вэ гэхээр духовкаа та нар ингээд дээр доороосоо 180 градусд халахаар тохируулаад тавьчаарай. За, тэгээд нөгөө духовкны одоо ээж нь энэ дээр тавиад өгье. Шарах шүүгэнэ те. Энэ нөгөө Шар шүүшүү. Аа, шарах шүүгээ гэдэг. Шар шүүши. <laughs> За, шарах шүүгээнийхээ энэ дээр тавцангаа ингээд гоё маслаар тослочвол зүгээр байдаг. Ээж хөө зогсож. Гэхдээ Амар бид хоёр сая нөгөө нэг байсан маслаа дуусгасан учраас манийг авч ирлээ. Аа, чи тараагаарай за. Дуусгасан учраас одоо жоохон тос түрхчихье гэж бодож байна. За, тараагаарай ээж хүү. Яа, ингээ багсаар. Өө, зөв хараа. Зөв, ингээд чигт тараана гэсэн үг гэж хөө ингээд бүгдийг ингээд гоё. Мундаг, одоо энэгээр хараа. Мм. Уг нь ингээд маслаараа гоё тослочихвол зүгээр. За, өөрөө тэгээ. Упс. Унгаахгүй шүү дээ хонгороо. За, одоо ийм энд байхгүй шүү. Яа, зөв. Мөхөө энэ хүрэхгүй байна даа. За. Ёстой мундаг. За, өөрөө болцсон ээж хүү одоо. Одоо тэрийг өөрч тавина те. Сэгсрэхгүй шүү. За, ингээд тослоныхоо дараа энэ тэгээ тавина. За, тавиарай миний хөө. За. Тэгэхээр бүгдийг тавьчих. Оо. Оо, за, яах вэ яах вэ? Зүгээрээ тос болж болно ээж хөө. За, энийг ээж нь ингээд чамд аваад өгье за. Нэгээ гоё аль болох жигд уг нь ингээд хавтгаалаад тий. Тэгээд жигд тавьбал гоё ижилхэн хэмжээтэй куки болно. За, бид хоёр одоо жоохон янз бүр л тавьчлаа. Яах вэ? За, ээж нь дахиад өгөх юм аа. Битгий дараа тий. Зүгээр тавьчих. Өө, за, яах вэ яах вэ тэр нь кранбери уначихлаа. Маа энийг тавиарай.. Зайтай тавина тэ ээжийнх үү? Тэгэх үү? Тэгээ. За май. Та энийг хаана тавих уу? Яг үнэн. Зайтай тавих ёстой тий? За та тавь. Тий, зайтай тавих ёстой май. Эд тавь. За, маш сайн байна. Амар сайн байна. Зайтай тавьж шүү. Бүгд таашаа. Аа, бүгдийг тавиагүй шүү дээ. Ээж чинь дахиад байна шүү дээ. Зайтай тавиарай ээжийнх үү? Ээж чинь зайтай тавиарай гэсэн тий. Тий. Тэгэхгүй бол хоорондоо наалдчихдаг тий. Тэ. Үгүй шүү дээ, наалдуулаад чи. За. За, ингээд ер нь бол та хэд маань харж байгаа ах. Ингээл нэг 15-аас 20 минутанд л хийчихдэг ийм гоё куки. Заавал гаднаас ийм куки. Тийм, куки авч байхаар гэртээ ингээд хийчихвэл айгүй гоё идэх шүү. Тэ ээжийнхөө? Тий. Тэгээ гоё энийг ээж нь юутай иддэг лээ ээж нь? Би нэ. Чи нэнэтэй нэнэгээ иддэг. Ээж нь кофетэй иддэг тий? Тий. Кофе ээж нь уудаг тий? Би тааш буу. За, энд тавь. Чаавш буу динозавртаа буу миний хүүд хэн өгөх лээ? Өө. Оо, өвлийн өвөө өгөх гэж байгаа тий? Өгөө. За мэ тавь. Тэ. За, одоо ингээд бид хоёр тавьсан байна. Та хэдэд харуулъя. Упс, унагах шүү. За, ингээд энийгээ Тада. Тада! Оо, харуулж миний хүү ингээ харуул. Тада! За, энийгээ болохоор 180 градуст 15 минут тавиад л болчихно. А гэхдээ хэрвээ та үнэхээр ийм жижиг хэмжээтэй ч юм уу те илүү нимгэн хийж байгаа бол харж байгаад нэг 12 ч юм уу 10 минут болгож бас болно шүү. За, ингээд гарч ирэхээр нь та нартай үзүүлнэ. За, ингээд бид хоёр 15 минут болгоод куки маань гараад ирсэн. Тараа! Харагдаж байна уу? Энийхөө гоё болсон тий? Одоо энийг хамгийн гол нь хөргөөж аваад идэнэ. А хөргөөхдөө шууд хүйтэн газар ч юм уу аваачиж тавьж болохгүй. Яг өрөөний температурт тасалгаанд хөргөөвөл зүгээр шүү. Хөргөгч энэ тэрд хийлгүүгээр. За, хэрвээ тэг гэнэт хүйтэн юм хийчихвэл түүхэрчиж магадгүй. Ийм гоё болсон тий ямар. Аа, миний хүү үлээж байгаа юм уу? За, ингээд бид хоёрын заасан жороор гэртээ хүүхдүүддээ хийж өгөөрэй. Аа, уналаа юу. Ээж хүү хийж идээрэй гэд хэлчих. Хийж идээрэй. Баяртай. She gotta shake a little something. Ooh.